Хятад улсад эрчимтэй хөгжиж буй автомашины зах зээлд шинэ байр суурийг бий болгож байгаа Хятадын томоохон үйлдвэрлэгч Chery Automobile компани нь Kaiyi брендийг үүсгэн байгуулсан. Тус брендийн автомашинууд нь дэлхийн өнцөг булан бүрт хийгдсэн судалгаа хөгжүүлэлтийн үндсэн дээр бүтээгддэг бөгөөд өдгөө дэлхийн 30 гаруй улсад худалдаалагдаж байгаа глобал брэнд юм. Meta Motors компани 2022 оноос эхлэн Kaiyi брендийн автомашиныг албан ёсны эрхтээ борлуулж байгаа төдийгүй баталгаат засварын төвөөр дамжуулан тав тух хялбар хэрэглээг бүрдүүлсэн шийдлийг нэвтрүүлээд байна. Мөн өнөөдрийн байдлаар Монгол улсын 21 аймагт хамгийн сүүлийн үеийн инновац технологи шингэсэн X3, X3 Pro, X3 Pro EV, E5, X7 зэрэг 250 гаруй автомашиныг хэрэглэгчдийн гарт хүргэжээ. За, би Kaiyi брендийн X3 Pro машиныг өнгөрсөн 23 оны 10 сард худалдаж авсан юм байна. За, маш олон давуу тал байсан л даа. 1.5 мотортой хэрнээ нөгөө турбо хөдөлгүүртэй болохоор хөөрхөн хүчтэй байсан, бензин зарцуулалт бага. 360 камертай болохоор ер нь эмэгтэйчүүд бид нар чинь машин тавихад маш их хэрэгтэй байсан. Тэгээд wireless цэнэглэгчтэй. Сайн байна уу? Би Kaiyi X3 Pro автомашины эзэмшигч. За, нэгт зүүн талдаа өрөөлтэй байгаа маань надад маш таалагдчихлаа. За, хоёрт үнэхээр тав тухтай. А гурав дээр надад дээр энэ тэр look аймар таалагдж байгаа. Бүтэн том цэлгэр харагдуулдаг маш тав тухтай гоё машин байлээ. Хамгийн их таалагдж байгаа юм нь би заавал түлхүүрээ ашиглаж онгойлгож нээх ч юм уу тех шаардлагагүйгээр зүгээр ойртоод өөрөө онгойчихно, холдоод явангуут өөрөө түгжигдчихнэ, тэр айгүй их таалагдсан. Ийнхүү 2024 онд хэрэглэгчдэд дахин нэг шинэ салбарын үүд хаалгаа нээж тус арга хэмжээний үеэр байгаль орчинд ээлтэй EQ2 загварын цахилгаан автомашиныг танилцууллаа. Kaiyi брэнд нь 2022 оны 6 сараас хойш Монголд албан ёсны эрхтэйгээр орж ирсэн. За, өнөөдөр бид нар 3 дахь жилийнхаа бараг ойн дээр тий 250 гаруй машин 21 аймагт ингээд борлуулад байна. Манай дээр борлуулагдаж байгаа загварууд одоо бол ингээд өнөөдрийн танилцуулж байгаа Kaiyi E-Qt загвартай нийлээд ингээд 6 загвар борлуулагдаж байгаа. Kaiyi үйлдвэр нь Chery үйлдвэрийн туршлага, төрийн загварчлалын төв гээд дэлхийн өнцөг булан бүрт одоо үйл ажиллагаа явуулж байгаа судалгааны үр илэн болоод хөгжүүлэлтийн багийн үндсэн дээр одоо бүтээгдсэн дэлхийн 30 гаруй улс оронд одоо борлуулагдаж байгаа глобал брэнд. Тэгээд бид нар чинь албан ёсны засвар үйлчилгээний төв байгаа тий. А мөн trade-ин үйлчилгээ гэж байдаг. Энүүгээрээ бид нар одоо бусад шинэ машин борлуулж байгаа дийлерүүдээс ялгарч байгаа. Өөрөөр хэлэх юм бол та Kaiyi X3 загварын машин худалдаад аваад тий жил гаруй унаад магадгүй 2 жил унасан байгаа бол та X3 Pro болгож одоо сайжруулах боломжтой. Магадгүй Pro байгаа бол та хамгийн том X7 загварыг ч гэдэг юм уу тий ингээд сайжруулад явах боломжтой. Унаж байгаа машинаа мөн урьдчилгаандаа тооцоолоод дараагийнхаа загварыг ингээд шинэчлээд явах боломжтой байдгаараас бидний хувьд давуу талтай. За, засвар үйлчилгээний хувьд гэх юм бол албан ёсны засвар үйлчилгээний эрхтэй сэлбэг хэрэгслийг бид нар захиалгаар нийлүүлж байгаа. Тэгэхээр яалтчгүй өвлийн цагт ч гэдэг юм уу те зуны цагт ч гэдэг юм уу хөдөө гадаа явхад заавал үйлчилгээ хийхэд гарах шаардлагатай байдаг бол манай дээр цаг аваад үйлчлүүлэхэд асуудал байхгүй. Засвар үйлчилгээг бид нар яг албан ёсны эрхтэйгээр үзүүлж байгаа. Kaiyi таны амьдралд өнгө нэмнэ..